За тань сайн байцгаана уу? За би та бүхэнд өнөөдөр хэрхэн YouTube-с бичлэг блогийн хаан нийтлэлд оруулах вэ гэдэг талаар зааж өгье. За юм түрүүнд бичлэг хийх гэхээр та бүхэн заавал татах гэсний хэрэггүй. HTML кодлар нь байршуулчих болдог байгаа. За юм түрүүнд YouTube.com дээр хэрвээ embed код гэсэн байж л байх юм бол та ямар ч сайтын бичлэгийг өөрийнхөө блогт код байршуулах боломжтой. За ингээд YouTube сайт руугаа ороод ирлээ. За тэгвэл дурын нэг бичлэгийг сонгоё. Магнитын тухай 10 хуурхан байна. За. Тэг яах вэ? За share гэдэг дээр дарна. Тэнгүүд зөвхөн энд URL гэнэ харагч байгаа. За embed гэдэг ороод тэгээд энэ кодыг хуулж авах хэрэгтэй байгаа. За энийг ах гарах чинь. За тэгээд. За тэгээд энэ болохоор нийтлэл оруулахдаа төрсэн хэлбэрээр оруулж болно. Тэгээд HTML кодоор оруулж болдог гоо зайн HTML код харагчин. За HTML код гэдэг нь нөгөө YouTube-аас суулж авсан код оруулна. За тэгээд compose гэдэг дээр дараад тэмүүт за бичлэг маань ингээ харагдаж байна. За бичлэгээ гол хэсэгт нь байршуулчихъя. За тэгээд publish дарна. За тэгээ бичлэг харъя. За та бүхэн ингээд бичлэгийн хажуугаар бас текст ч оруулах боломжтой. За ингээд шууд YouTube-с үзэж байгаа юм шиг бичлэг оруулаад ээж болно. За одоо темплогоос хүмүүс бичлэг үзэж болно. За, намайг үзсэнд баярлалаа. Намайг subscribe хийгээрэй.